Өнөөдөр бүгдээрээ өөрийгөө хайрлах, өөрийн үнэ цэнээ мэдрэх, өөрийн хүчээ сэргээх баттгал үгсийг бясалгах болно. Энэхүү баттгал үгс нь таны далд ухамсарт суусан таны талаарх үнэн биш, хязгаарлагдмал итгэл үнэмшлүүдийг шинэчилж, жинхэнэ дотоод өөрийг тань сэргээн дэлгэрүүлэх зорилготой. За, ингээд гүнзгий амьсгаа аваад эхэлцгээе. Би өөрийгөө гүн гүнзгий хайрлаж байна. Би өөрийн эд эс ширхэг бүхнээ энэрэн тэтгэж байна. Би сэтгэлийнхээ эмзэг бүхнээ тэврэн бэхжүүлж байна. Би өөрийн доторх бүх айдсуудаа ойлгон хайраар хувьсгаж байна. Би намайг хязгаарладаг бүх худал итгэл үнэмшлүүдийг шинэчлэн өөрчилж байна. Би өмнөх бүх цаг үеийн өөрийгөө хайрлаж байна. Би намайг гомдоосон бүх хүмүүсийг уучлж байна. Би өнгөрсөн асуудлууд алдаа биш, зөвхөн туршлага байсныг ухаарч байна. Би өөрийгөө бүх талаар бүрэн хүлээн зөвшөөрч байна. Би өөртөө дуртай. Би биендээ дуртай. Би царай төрхөндөө дуртай. Би зан чанартаа дуртай. Надаас өөр яг ийм хүн хаана ч байхгүй. Би өөрийн өгөгдөл онцгой чадваруудаа таньж мэдэн талархаж байна. Би өөрийн дотоод мэдлэг, байгалийн хүчээ дахин өөртөө олж авч байна. Би асар их хувь заяагаар энэ ертөнцийн нэгэн гэрэл ухамсар болсондоо талархаж байна. Би өөрийн биедээ юу ч гацаахгүйгээр хөдөлгөөнөөр суллан урсгаж байна. Би өөрийн зүрх сэтгэлдээ юу ч түгжихгүйгээр зөөлнөр урсган эдгэрч байна. Би өөрийн энерги байгалиар нь чөлөөтэй урсхан хүчирхэгжиж байна. Би нөөц боломжтой, би хүчирхэг. Би өөрийгөө хайрлах бүрэн чадамжтай том хүн болсон. Би өөрийгөө хамгаалах, өөрийнхөө төлөө зогсох зоригтой том хүн болсон. Би өөрийгөө халамжлах, өөртөө санаа тавих боломжтой том хүн болсон. Би өөрийн хил хязгаараа тогтоон үгүй гэж хэлэх чадамжтай том хүн болсон. Би өөрийн хайр энэрэл, нинжин сэтгэлээ эхлээд өөр лүүгээ урсгах ухаантай том хүн болсон. Би бол чухал. Миний эрүүл мэнд чухал. Миний хэрэгцээ чухал. Миний үг дуу хоолой чухал. Миний сэтгэл мэдрэмж чухал. Миний орон зай чухал. Миний хүсэл сонирхол чухал. Миний цаг хугацаа чухал. Би зоригтой. Би нээлттэй. Би өөрийн хэн гэдгээ илэрхийлэхдээ чөлөөтэй. Би өөрийн бүтээлч байдал, бодол санаагаа илэрхийлэх итгэлтэй. Би өөрийн мэдрэмжээ чин үнэнээр илэрхийлэх зоригтой. Би хэнтэй ч өрсөлдөхгүйгээр өөрийгөө хөгжүүлэх ухамсартай. Би мэргэн ухаантай, би бат суурьтай. Миний дотор бүхий л эрдэм арга ухаан байдаг. Би ухаантай, би амжилттай. Миний оюун ухаан хурц, миний сэтгэл мэдрэмж уудам. Би бүтээлч, би өвөрмөц. Миний сэтгэлгээ шинэлэг, миний цар хүрээ өргөн. Би дотроосоо ч гаднаасаа ч үзэсгэлэнтэй. Миний энерги хүчтэй, миний бие эрүүл. Би эрхэм, би нандин. Би өөрийн хил хязгаараа эрхэмлэж, өөрийн хэрэгцээгээ хүндэтгэдэг. Би өөрийн сайн сайхан бүхэндээ төвлөрдөг. Би өөртөө амрах, өөрийгөө цэнэглэх, өөртөө санаа тавихыг зөвшөөрдөг. Би өөртөө эелдэг ханддаг. Ялангуяа юмс төлөвлөснөөр болоогүй тэр үеүүдэд. Би өөрөө өөрийнхөө гэрэл. Би өөрийн аз жаргал, амар амгалангийн эх ундраг. Би өөрөө өөрийнхөө хамгийн том дэмжигч бас сайн найз. Би өөрийгөө хүндлэх бүртээ илүү хүчтэй болдог. Би өөрийгөө хайрлах бүртээ илүү итгэлтэй болдог. Би өөрийн өвөрмөц байдалдаа дуртай. Энэ нь намайг онцгой нэгэн болгодог. Би бие даасан, би ганхашгүй. Миний амьдралыг шүүж дүгнэх эрх хэнд ч байхгүй. Би бусдын бодлыг хүлээн авах албагүй. Бусдын ойлголт намайг хэн гэдгийг тодорхойлохгүй. Би хэнд ч өөрийн үнэ цэнээ батлан харуулах шаардлагагүй. Бусад хүмүүс юу гэж бодохоос үл хамааран би өөрийн үнэ цэндээ итгэдэг. Би өөрийн хэн байгаадаа тухтай байдаг. Төгс бус байдлаа илэрхийлэхдээ ч мөн тухтай байдаг. Би өөрийн гэрлээ хэнээс ч санаа зовохгүйгээр тодоор гэрэлтүүлж чаддаг. Хүмүүсийн бодлоос би чөлөөлөгдсөн, бусадтай эв эйтэй хамтран оршиж сурсан. Би бусадтай харьцуулах харьцуулалтыг тавьж явуулсан. Өөрийн өвөрмөц зүйлээ илүү мэдэрдэг болсон. Би хангалттай, би үргэлж хангалттай байсан. Цаашдаа ч хангалттай байх болно. Би өөрийн туулсан бүхнээрээ бахархаж байна. Би амьдралаас үргэлж суралцаж, түүгээрээ өсөж хөгжиж байна. Би өөрийн хамгийн дээд хувилбар руугаа тасралтгүй хөгжиж байна. Би хаана хүрсэн байгаагаараа бахархаж, хаашаа явж байгаадаа баярлаж байна. Би өөрийн бие махбоддоо талархаж байна. Би өөрийн дотоод хүч, өсөлт хөгжилтөндөө талархаж байна. Би өөрийн оюун ухаан, хүнлэх сэтгэлдээ талархаж байна. Би өөрийн эрчим энерги, нэн сэтгэлдээ талархаж байна. Би надад өгөгдсөн бүх зүйлдээ талархаж байна. Би надад яг одоо байгаа бүхэндээ гүн гүнзгий талархаж байна. Баярлалаа. Баярлалаа. Баярлалаа.